Кофе цай нэвтрүүлэгтэй хамтдаа байгаа эрхэм үзэгч та бүхэндээ баярлалаа. Амралтын өдөр бид бүхэн аядахтай сайхан амралтан дээр чинь амт нэхэр амттай сайхан цайтай яриагаа үргэлжлүүлж байна. Тэгэхээр өнөөдрийн манай 3 дахь зочдоор бол нэгэн гайхалтай хүмүүс хөрөлцөн ирж байгаа. Тэгэхээр Shiri Shiri бясалгалын олон улсын зохицуулагч багш Swami G, зам өнтөнчлөн амьдрах урлагийн багш Zandy, зам өнтөнчлөн Монголын зохицуулагч багш Бат Жаргал нар хөрөлцөн ирсэн байна. Та гуравтаа өглөөний мэнд хүргэе. Good morning. За, халинагаа ярилцлаганд орж байна. Баярлалаа. Бидний студид хүрэлцэн ирсэн эрхэм зочдод шинэ өглөөний мэнд хүргэж байна. За бидэнтэй хамтдаа кофе цай нэвтрүүлгийн дараагийн дугаартаа хамтдаа үзэгчтэй ч гэсэн өглөөний мэнд хүргье. Тэгэхээр ирсэн зочдоо бид бүхэн цай кофегаар дайлж халуун дотны яриа өрнүүлдэг. Тэгэхээр манай ирсэн зочд маань цай уух болов уу, кофе уух болов уу? Кофе. Цай. Авьяас цай. За кофе цай бэлдэж явах хооронд бид бүхэн яриагаа эхлүүлье. Өнөөдөр бас их гайхалтай байна. Амралтын өглөө бид бүхэн та нарыгаа өрн оролцуулж байгаадаа туйлыг баяртай байна. Тэр Shiri Shiri амьдрах ухаан одоо сургалтын төв гэж ярих уу те. Бясалгалын төвийн талаар бас тодорхой мэдээллийг, товчхон мэдээллийг хүргээд багшийнхаа ирсэн зорилготой танилцъя гэж бодож байна. But tell us briefly about Art of Living and what was the purpose of this intense visit? So Art of Living was started by His Holiness Shri Shri Ravi Shankar in 1981. Амьдрах урлаг 1981 онд дээрхийн гинтэн Shri Shri Ravi Shankar багшийн санаачлагаар анх бий болсон. First of all, we should know what art is. Тэгээд юун төрөнд бид нар урлаг гэж юу юм бэ гэдэг талаар мэдэх хэрэгтэй юм. Like you are listening, you are watching a dance program. Жишээлх юм бол та бүжгийн хөтөлбөр үзэж байлаа гэж саная. And if you appreciate that, it becomes art for you. Хэрвээ тэрийг та үзээд тэрнээс таашаал талархлыг хүртэж явах юм бол энэ таны хувьд урлаг болох юм. Or you are looking at a painting. Эсвэл нь та зураг харж байлаа гэж саная. If you appreciate that, that becomes art for you. Хэрвээ тэр зургийг хараад та таашаал авч явах юм бол энэ таны хувьд урлаг болно. So whenever you appreciate something, it becomes art. Тэгэхээр хизээ та ямар нэгэн зүйлийг талархаж биширч чинь тэр үед энэ таны хувьд урлаг болж байгаа юм. Similarly, when you begin to appreciate your own life, life becomes an art. Үүний нэгэн адил хэрэг бид нар өөрсдийнхөө амьдралыг талархах юм бол энэ таны хувьд урлаг болох юм. But why we are not able to appreciate our life? Гэтэл яагаад бид нар өөрсдийнхөө амьдралыг ингэж талархдаг юм бэ? It's because of stress, because of tension. Юунаас болдгоо гэхээр стресс, бухимдал, тийм ээ, тайван биш байдлаас л. When we learn some very simple techniques how to get rid of stress, how to get rid of tension from our life, then we begin to appreciate every moment of our life. Тэгээд бид нар хэрвээ өөрийнхөө стресс бухимдлыг тайлах энгийн жижигхэн арга техникүүдийг эзэмшээд мэдчих юм бол бид нар өөрсдийнхөө амьдралдаа талархаж эхэлдэг. This is called the art of living. Энийг амьдрах урлаг гэж нэрлэж байгаа. And art of living is there now in 156 countries. Өнөөдөр амьдрах урлаг дэлхийн 156 орнд байгаа. It has nothing to do with any religion or ideology. Энэ бол ямар нэгэн шашин одоо тодорхой нэг тийм төсөөлөлтэй холбоотой зүйл биш. Ямар нэгэн зөвхөн үндэстэн хөсөөд зориулсан биш. Usually we say anyone who is breathing can do art of living. Тэгээд бид нар юу ч хэлдэг вэ гэхээр амьсгалж байгаа хүн болгон амьдрах урлагийг хийж болно гэж хэлдэг. So art of living is there in Mongolia also since many years. Тэгээд амьдрах урлаг өнөөдөр Монголд маш олон жилийн өмнөөс бий болсон явж байгаа. So I have been coming to Mongolia since many years. Тэгээд би бас Монголд ирээд одж байгаа. Монголд олон удаа ирж байгаа. So this visit also I'll be having many programs. Тэгээд энэ удаа би бас хэд хэдэн хөтөлбөрийг зохион байгуулахаар төлөвлөж байгаа. За монголчууд бол эрт дээр үеэсээ зан үүлэнч тэр амьдрах орчин нөхцөлнч тэр бясалгал байдаг л та тий. Тэгэхээр монгол хүний бясалгах онцлог энтэг хүний за дэлхийн 150 орнд байгаа гэж. And since ancient time, Mongolian people's lifestyle is itself meditation, and you have been teaching meditation in many countries. And what's the peculiarity, specificity of Mongolian people? Yeah, this I noticed even from my first visit to Mongolia, like how because of that, the lineage or connection with Buddhism, like people were already into spiritual practices. Би Монголд анх удаа ирэх үеэс л анзаарчсан юу вэ гэхээр монгол хүмүүс дээр шашин шүтлэг одоо эртээр үеэс нь уламжлагдаж ирсэн өв уламжлалаасаа болоод аль хэдийн одоо бяцлагч хүмүүс юм байна гэдгийг анзаарчсан. But
as time went by, you know, people forgot the real essence of the practice. Тэгээд цаг хугацаа өнгөрхийн хэрээр хүмүүс яг энэ жинхэнэ практикийн дадлын жинхэнэ мөн чанар утгын баг зэрэг мартагнаад тийм ээ алдагдуулаад ирсэн байна. So it was only connected with rituals. Тэгээд энэ одоо зөвхөн зан үйлдэлүүдийн болчихсон. So this is where you know, we teach like very simple meditations which anyone can practice. Тэгээд бид нар хин ч гэсэн хийж болохоор хамгийн энгийн тийм арга техникүүдийг хүмүүс зааж өгдөг. You know, in olden days people had a lot of time. Тэгээд эртээр үед бол хүмүүс маш их цаг завтай байсан. So maybe hours together they can sit and meditate. Магадгүй хэдэн цагаар суугаад бясалгал хийх боломжтой. But now people don't have time. Гэтэл өнөө цаг үед бол хүмүүст ямар ч тийм цаг зав байхгүй тий. So this is where, you know, very simple short time processes are required. Тийм учраас энэ цаг үед тохируулаад маш богино хугацаанд хүмүүс ёо бясалгах шаардлагатай. Тэгээд яг энд тохирсон арга техникүүдийг бий болгосон. First of all, we should know what is meditation. Тэгээд юун дөрөнд бид нар бясалгал гэж юу юм бэ гэдгийг мэдэх хэрэгтэй. These days, when you talk to youngsters in Mongolia and all over the world, first thing they tell, oh, meditation, no, I can't do because I don't have concentration. Хэрвээ өнөөдөр Монголын одоо залуу хүүхдүүдэд ер нь аль ч оронд хамаагүй бясалгалын тухай ярих юм бол надад ерөөсөө бясалгал хийх зав байхгүй, би ингэж төвлөрч чадахгүй гэж хэлдэг. But in art of living, what we say is meditation is not concentration. Тэгээ амьдрах урлагт бид нар юу ч хэлдэг вэ гэхээр бясалгал гэдэг бол төвлөрөл биш юм аа. Meditation is the opposite of concentration. Харин бясалгал гэдэг бол төвлөрлийн эсрэг зүйл юм. Yes, to do some job, you need concentration, you need focus. Та ямар нэгэн ажлыг хийхин тулд төвлөрөл танаас шаарддаг. But to relax, do you need any concentration? Харин тайвширч амархын тулд танд төвлөрөх шаардлага байгаа юу? We have never said, I am going to relax now, let me concentrate. Та хэзээ нэг удаа амьдралдаа хөөе би тайвшрах хэрэгтэй байна. За би төвлөрөөдгий гэж суудаа байгаа юу? No, we just relax. Үгүй шүү дээ, бид нар амрахтаа зүгээр л амардаг. Concentration is the result of meditation. Төвлөрөл гэдэг бол харин бясалгалын үр дүн юм. So to do meditation, you don't require any concentration. Тийм учраас бясалгал хийхин тулд танд төвлөрөх шаардлага ердөө байхгүй. That's why in Art of Living, we teach them some breathing techniques. Тийм учраас амьдрах урлагт бид нар хүмүүст амьсгалын техникүүдийг, амьсгалын тасгалуудыг зааж өгдөг. And that leads to meditation. Тэгэд энэ нь хүнийг бясалгалд хөтөлж оруулдаг. So what we are doing in Mongolia is the old tradition which Mongolia had, we are actually reviving it. Art of Living is reviving that. Тэгээд Монголын энэ өв уламжлалд аль хэдийн байсан тэр зүйлийг бид нар сэргээж тэрийг нь илүү одоо амь оруулж байгаа маа. And which even youngsters can do. Тэгээд энэ зүйлийг залуу хүмүүс ч гэсэн хийх боломжтой байна. That's why if you see in Art of Living all over the world, not only in Mongolia, there are lots of youngsters. Тэгээд зөвхөн Монгол төдийгүй дэлхийн аль ч улсаар нь байгаа амьдрах урлагт олон залуучууд байдаг. And people who are very busy in their life. Тэгээд маш их цаг завгүй тийм ээ их ажилтай хүмүүс ч зөндөө байдаг. Би ер нь хүн яагаад бясалгах ёстой юм? Сүүлийн жилүүдэд бясалгал гэдэг зүйл ер нь хүн болгоны чихэнд их ойр сонсогддог болж л тээ. Яагаад бясалгах ёстой ингэж асуусан боловч багшиг хараа барыг тэр асуултыг асуумааргүйч. Барыг л ингээ хандлаа л да. Яагаад тэгэхээр бид нар чинь урлаг гэдэг амьдрах урлаг гэдэг зүйлийг холбоолгүй 1 минут явсан байлаа гэхэд араат нь шинжиндээ орж ин гэсэн үг болов гэж бодож байна. And I think that our life is art of living, and if we come out from this attitude, we'll become an animal. Is it so? Yeah. See, before in the olden days, like we were very natural along with the nature. Бид нар ер нь эртээрээс тийм ээ дээр үед бол хүмүүс байгальтайгаа илүү энгийн байсан тийм ээ. People had a lot of time like to watch the sunrise, watch the sunset. Хүмүүс маш их цаг завтай байсан учраас өглөө нар яаж мандж гэн, орой нар яаж жаргаж гэн тэр болгоныг сайхан ажиглаад анзаараа сууж чаддаг байсан. So everything was aligned with the nature. Бүх юм яг энэ байгальтай ингэж зохицолдож явж ирсэн.
life was very simple, Амьдрал маш энгийн байсан тийм ээ. but now it has become very, very complicated. Гэтэл өнөө цаг үед бол амьдрал маш их бодлоонтой олон янзын зүйлтэй болсон. See, what is stress? Тэгэхээр стресс бухимдал гэж юу юу гэлээд байна? Stress means too much to do, Стресс гэж юу гэлээд байгаа хэрэг хийх ажил зөндөх. but too less time Гэтэл цаг хугацаа маш бага. and less energy. Тэгээд эрч хүч энерги нь бага байгаа. Энийг л стресс гэж хэлээд байна. So, what is the solution? Тэгэхээр энийг шийдвэрлэх ямар арга зам байна вэ те? Either you have to reduce your, because you cannot do anything with the time. Time is constant. Та юу хийж чадах вэ гэхээр цаг хугацааны тухай та юу ч хийж чадахгүй. Яагаад гэхээр цаг хугацаа бол тогтмол тэрийг та өөрчилж чадахгүй. So, you have only two options in front of you. Тэгэхээр таны өмнө хоёр сонголт байна гэсэн үг тийм ээ. Either you have to reduce your workload, Нэг бол та ажлынхаа ачааллыг багасгах хэрэгтэй. or you have to increase your energy. Нэг бол өөрийнхөө эрч хүч энергийн түвшинд нэмэгдүүлэх хэрэгтэй. But reducing workload is again not, it's very difficult. Гэтэл ажлынхаа ачааллыг бууруулах гэдэг бол бас л одоо боломж багтаа зүйл тийм. Because day by day work is increasing. Яа тэгэхээр өдөр өнгөрөх тусам бидний хийх ажил бол нэмэгдээд байгаа тийм. So there is only one option, that is to increase your energy. Тэгэхээр цорын ганц үлдэж байгаа сонголтод та өөрийнхөө эрч хүч энергийн түвшинд нэмэгдүүлэх хэрэгтэй. And this is where in Art of Living we teach this very beautiful breathing technique called Sudarshan Kriya. Тийм учраас бид нар амьдрах урлагт маш энгийн, маш гайхалтай техникийг санал болгодог. Энийг Сударшин Крия гэж нэрлэдэг. This to learn the Sudarshan Kriya breathing technique, it can only in Art of Living you can learn. Тэгээ энэ Сударшин Крия хэрэг хүн сурыг гэж бодох юм бол зөвхөн амьдрах урлагийн хөтөлбөрт л суралцах Because this is a боломжтой. gift given by Shiri Shiri to the world. Яагаад гэхээр энэ бол дэрхингийн Shiri Shiri Ravishankarjiгийн дэлхийн нийтийн хүн төрөлхтөнд төгсөн бэлэг юм. To learn this technique, it just takes 4-5 days. That is called the happiness program. Тэгээд энэ техникийг сурахын тулд аж аргалын хөтөлбөр гэж нэрлэдэг 4-5 хоногийн хөтөлбөрт хамрагдах ёстой. Once you learn the technique, then to practice on your own, it takes only 10 or 15 minutes. Тэгээ хэрвээ нэгэнт та энэ техникийг сурчих юм бол өдөр тутам хийхэд танаас ердөө 10-15 минут л шаардлагатай. So whatever may be your profession or your religion or nationality, doesn't matter. Just 15 minutes of breathing in a day. Та ямар ч мэрэгчлээ, та ямар шашин шүтлэгтэй вэ, та ямар ч улс орны хүн бэ, ерөөсөө өдөрт 10-15 минутыг гаргаад энэ техникийг хийгээд авах боломжтой. By this what happens is, the stress is relieved out of our system. Ингэснээр таны бие тогтолцоонд байгаа тэр стресс бухимдал танаас байхгүй бол. And the mind already comes to a meditative state. Тэгээ сэтгэл чинь аль хэдийн тэр бяцлаглалын түвшинд ирдэг. And then we have very simple meditation techniques also. Тэгээ бид нарт бас бяцлаглалын энгийн арга техникүүд төшөө байгаа. So sometimes when we talk about this to people all over the world, they say, oh, we don't have time, we don't have time. Тэгээ бид нар дэлхийн аль ч улс оронд хүмүүст энэ тухайгаа ярихаар зарим нөө цаг байхгүй гэж хэлдэг. So this is for people who don't have time, who have very less time. Тэгэхээр энэ техник бол аль хэдийн тэр өөрөө би завгүй гэж бодож байгаа маш бага цагтаа тэр хүмүүст л зориулсан техник юм аахгүй юу? Because deeper you rest, you can be more dynamic. Яагаад гэхээр та хэдий ч нэг гүн гүнзгий амарч чадна. Тэр хэмжээгээр та илүү эрч хүчтэй, хөдөлгөөнтэй байж чаддаг. So every day 20 minutes or 30 minutes you are spending time with yourself. Тэг өдөр болгон та өөртөө 20 минут, 30 минутыг гаргаад авах юм бол It is actually not waste of time, it is actually an investment. гарах юм бол энэ та цаг үрж байгаа биш, харин ч та маш хөрөнгө оруулалтыг өөртөө хийж чадж байгаа хэрэг болно. So you will be able to do more work in less time in a more efficient way. Тэгээ энэ маань юу вэ гэхээр та илүү богино хугацаанд илүү их ажлыг илүү их үр дүнтэйгээр хийж чадах боломж нь бүрдэх юм. So we see like over all these years, like in Mongolia also and in different parts of the world, you see there are lots of yoga studios. Тэгээд Монголд мөн дэлхийн зөндөө олон улс орнд та нар харж байгаа маш олон йогийн студиуд, йогийн төвүүд байдаг тийм It is good, people have started showing interest, like I want to do something. Тэгэхээр энэ мэдээч би ямар нэгэн зүйлийг хийхийг хүсэж байна гэсэн хүмүүсийн тэр дур сонирхлыг бий болгож байгаа нэг сайн хэрэг юм. But most of these places, they do exercise. It is good, it is good. Гэхдээ ихэнх тэр газрууд яаж юм гэхээр илүү одоо биеийн дасгал хөдөлгөөний талд анхаарал байна. Гэхдээ энэ сайн л да. But they don't have experience with breathing techniques, meditation.
Гэхдээ тэр газруудад энэ амьсгалын техникүүд бяцлаглуудыг арай хийхгүй байгаа. So yoga it will become yoga only if all these things are there. That is physical exercise and breathing technique and meditation. Only then it will become yoga. Хэрвээ йогыг бүрэн цогцоор нь аваад үзэх юм бол тэр биеийн дасгал, дээрэс нь амьсгалын дасгал, бяцлал энэ бүгд маань нийлжиж сая бүрэн цогц йог болох. So in this context, I would say like art of living is a total complete yoga. Тийм учраас би энэ утгаар нь амьдрах урлаг бол бүрэн төгс яг йог юм аа гэж хэлэх гээд байна. За бат жаргал зохицуулагчаас асуусан байна л да. Монгол дахь Shiri Shiri бяцлалын төвийг ерөнхийдөө зохицуулж хариуцаж ажилладаг гэж ойлголоо. Тэгэхээр энэ удаагийн бас энэ хүү багшийг гэгэнт нэг өрсөн зорилго нь юу байгаа вэ? За багш маань ирээд одоо дараагийн төвшний курсууд болох дээд курс гэж байгаа. 3 өдөр 4 өдөр болдог 7 өдөр болдог энэ курсуудыг Монгол зохион байгуулалт төлөвлөж байна. За бид нар одоо яг 3 курс явуулах төлөвлөж байгаа. Эхний курс нь болохоор багнуур хотод болно. Энэ 14-нд эхлээд 17-нд дуусна. За түүний дараа бас 7 өдрийн дээд курс гэж байгаа. Тэр нь Улаанбаатар хотод Монголика амралтын газар болох юм. 19-нд эхлээд 25-нд дуусна. 7 өдрийн дээд курс маань болохоор одоо Монголд анх удаага болж байгаа юм урт хугацааны курс байгаа. Урд нь бол маш олон курсууд болж байсан ч гэсэн хөвчлэн 4 өдрөөр явдаг байсан. За тэгээд сүүлийнх нь курс нь болохоор Архангай аймагт бас явуулах чинь архангаачуудад маань бас том бэлэг болж байгаа. Юу вэ гэхээр бас Архангай анх удаага дээд курс явагдах гэж байгаа. Тэгээд энэ курс маань болохоор 3 сарын 28-нд эхлээд 31-нд дуусахаар ийм төлөвлөгөөтэй байгаа. Яг одоо ч гэсэн өнөөдөр бас түрүүн багш хэлсэнтэй бяцлалын бас курс байгаа гэж хэлсэн. Нөгөө өдөр тутамдаа 20 минутын гүн гүнзгий амралт олж авч чаддаг тийм техник байдаг. Тэр бяцлалын аргыг сурах боломжтой юм курс нь яг одоо бол явагдаж байгаа. Тэгээд курсуудын талаар бол мэдээлэл авъя бол одоо нэвтрүүлгийн доор байгаа нотцуудаар холбогдоод та бүхэн асуугаараа тийм ээ. Тэгээд Монголд бол амьдрах орлого хөгжөөд бараг 21 жил болсон байна. Энэ хугацаанд маш олон хүмүүсийн сайхан арга техникийн үр ашгийг амьдралдаа хэрэгжүүлээд явж байгаа. Мөн дээд курсуудаас олон хүмүүс маш ихээр хамрагддаг. Энэ хүмүүс маань энэ хугацаар холбогдоод энэ дэлгэрэнг дахин дэлгэрэнг авч чадна гэсэн. Таны хэлсэнчлэн монголчуудад бол Shiri Shiri амьдрах урлаг бол маш ойр дотно гэл гараал ойрхон байх юм олон салбаруудад бас юм өргөдсөн бас юм ойр дотно л мэдээлэлтэй. Гэхдээ бас та сая хэлж дээд түвшний гэхээр бас өмнө нь одоо амьдрах урлагаар тийм ээ хичээлж ийсэн бас юм бяцлалт тодорхой хэмжээнд хийдэг хүмүүс хамрагдана гэсэн үг. Тий. Амьдрах урлаг буюу энэ арт овлын гэдэг байгууллага маань олон улсын байгууллага. Багш түрүүнсэнтэй өмсөлөгчийн Shiri Shiri авчгар гэж хүн байдаг. 1981 оноос хойш гэхэд өдгөө 37 жил болсон байна. Энэ хугацаанд дэлхийн бараг энэ амьдрах урлагийн арга техник нэвтрээгүй орно гэж бараг үлдсэнгүй л дээ. Энэ хугацаанд манай монголчууд ч гэсэн бас 20 хэдэн жил 20 жил явахдаа маш их энэ сургалтуудад хамрагдаж явжсэн. Тэгэхээр энэ курс маань ганцхан анхан шатны курсаас ихсүүлээд бүр маш олон төрлийн одоо бараг 40-50 нэр төрлийн тийм маш олон төрлийн курсууд байдаг. Тэгэхээр мэдээж хэрэг хүн ингээд арга техник суралцахын хажуугаар төвшин ахдаг тийм ээ. Тэгэхээр зэрэг дээд курс гэдэг нь дараагийн төвшин гэсэн үг. Тэгэхээр энэ курсээс суухын тулд мэдээж та ихлээр анхан шатны курсад бас хамрагдсан байх хэрэгтэй. За тэгэлгүй байхгүй. Тэгэхээр Shiri Shiri амьдрах ухаан ч одоо бас 20 гаруй жил Монголд болцсон гэж ярьж байна те. Тэгэхээр бас амьдрах урлагийнхаа багшаас асуумаар байна. Ер нь монголчууд ер нь амьдрах урлагт сайн суралцж байна. Ер нь өдөр тутамдаа амьдрах урлагийг хэрэгжүүлж явж байна. Ер нь бяцлал йогийг сонирхож байгаа хүн болгон амьдрах урлаг бяцлаглалын үндсэн курс ач харгалын хөтөлбөрт хамрагдсан байдаг. Тэгээд өдөр тутам энэ сурсан мэдсэн зүйлээ амьдралдаа хэрэгжүүлж байгаа өдөрт тэр 10-15 минутыг өөртөө гаргаад байгаа хүмүүс бол үнэхээр хүчил төвшөлт хүрдэг, өөрсдөө стресс бухимдлаас ангид байж чаддаг. Тэгэхээр мэдхэн нэг зүйл гол нь амьдралдаа хэрэгжүүлэх нь тэр нэг чухал байдаг. Тэгээ тэр дадлыг нь хүмүүст илүү сайн суулгахын тулд гүнзгий шатны олон янзын хичээлүүд болдог. Тэгээд зарим хичээлүүд маань зөвхөн энтгэх багш нар ирсэн үед суух боломжтой байдаг учраас Монголд байнгын багш нар маань ирээд авах боломжгүй байдаг. Тэгээ энэ боломжийг монголчуудаа илүү ашиглаарай. Энэ гүнзгий шатны хичээлүүдэд ирж суугаарай гэж уриалгах юм. Яг үнэн шүү. Мэдсэн мөртлөө хэрэгжүүлж чаддгүй шүү дээ бид нэр. Тэгээ уг нь ингээ хүмүүсээс сайхан багш нараас юм сонсоод байдаг. Хэрэгжүүлэх нь бас тэр бүр
муул байгаад их шиг харагдаад. Тэгэхээр дөнгөсөөс Батжагалах шин ярианд гарлаа л да. Энэ удаа багш маань олон хоногийн бясалгал хийх гэж байгаа гэдэг. Тэгээ энэ бясалгалын яг одоо энэ сургалтын онцлог нь юу юм? За бас нэг зүйл асуучаад ямар нэгэн зүйлийг ингээд тууштай хийгээд тэгэхээр үр дүн гэдэг зүйл гардаг шүү дээ. Тэгэхээр яг одоо багш удирдах гэж байгаа энэ бясалгалын үр дүн нь юу байх вэ? This time you are going to conduct for longer time. So what's the benefit of this 7-day course? So since 1998, I'm coming to Mongolia. Би 1998 онд хамгийн анх Монголд ирж ирсэн. And I've conducted like hundreds of advanced meditation programs. Би энэ гүнзгий шатны хичээлүүдийг маш олон удаа одоо хэдэн 100-аар нь зохион байгуулж ирсэн. And every time we conduct the 4-day program. Тэгээд тэр болгондоо ихэвчлэн 4 хоногийн хичээлийг зохион байгуулж ирсэн. And people share wonderful experiences after doing this 4-day advanced meditation program. Тэгээд дэд курсын 4 хоногийн хичээлийн дараа хүмүүс маш сайхан сэтгэлдлүүдийг хүмүүстэй хуваалцдаг. Өөртөө төрсэн мэдрэмжүүдээ тий. So but it has been like long time request from participants in Mongolia. They want to do a longer program. Тэгээд энэ урдны энэ хичээлүүдэд хамрагдчихсан маш олон хүмүүсээс арай урт хугацааны бяцлаглалын одоо дэд курсыг Монголд явуулаач гэсэн хүсэл ирсэн байгаа. So this time I kept my schedule in such a way that we'll have one longer program here. Тийм учраас би энэ удаад нэг удаагийн хичээлээ арай удаан хугацаагаар 7 хоногоор зохион байгуулъя гэж төлөвлөгөөнд оруулсан. This time we are doing the 7-day advanced meditation program. Тийм болохоор 7 хоногийн дэд курс болно. So people have like they'll go through lots of meditations. Тэгээд энэ 7 хоногийн туршид бол хүмүүс олон янзын бяцлаглалыг хийх болно. Deep silence. Мөн гүн гүнзгий дуу хураах болно, юм ярихгүйгээр. And different other processes, cleansing processes. Тэгээд төшөө олон одоо цэвэрлэх, хүний биеийг ариусгах юм процессыг бас явагдана. So all those people have already done many times this 4-day advanced course. They're all looking forward to do this longer program. Тэгээд 4 хоногийн хичээлд сууж исэн олон хүмүүс одоо энэ урт хугацааны бяцлаглалд суух гэж хүлээж байгаа хаа. Because it's happening for the first time in Mongolia. Тийм яа тэгэхээр энэ 7 хоногийн хичээл бол Монголд анх удаа болох гэж байна. And the dates are Тэгээ 19-наас 25-нд болно гэж Тэгэхээр бүр байрлаад одоо ажил юунда явахгүйгээр байрлаж багштайгаа хамт бяцлах гэсэн үг. Тийм Монголика гэдэг юу community гэдэг амралтанд 19-наас 25-нд 7 хоног байрлаад болох хичээл. За тэгэхээр ингээд бүтэн хэмжээнд бас ингээд арай дээд түвшний сургалтыг бас зохион байгуулах талаар ярьж байна. Үүний хажуугаар яг наад шиг анхан шатны сургалтыг бас сонирхож байгаа хүмүүс ээж магадгүй анхан шатны хичээлүүд болоод бас хичээллээд явж байгаа гэдгсэн. Энэ тал дээр бас товчхон мэдээлэл хүрхгүй. Анхан шатны курсууд бас байнга явуулж байгаа л та. Монгол маань бас их олон багш нар байдаг. Тэгээд анхан шатны аз жаргалын хөтөлбөр гэж байгаа. Энэ болохоор 5-6 өдөр үргэлжлэдэг. Гэхдээ нэг удаадаа 2-3 цагийн хугацаанд үргэлжлэдэг. Тэгээ энэ курстэй болохоор амьсгалын дасгал, бас йогийн асан дасгалууд, мөн бясалгал, мандралын тухай мэдлэгүүд энэ цогц хичээл явуулж байдаг. Маш их сонирхолтой хичээл байгаа. Тэгээ энэ хичээлд суух юм бол бас амьдрахуулгын төвүүдийн утастай холбогдоод бас асуудал сууж байна. Тэр одоо ингээд бяцлаглалын олон техникүүд байгаа тий. Тэр дундаас бас багшийн өөрийнх нь арга барил техник гэж байдаг баг л та. Тэгэхээр олон хоногийн турш дуугаа хурааж бяцлахын тулд хүн ер нь өөрийгөө хэрхэн бэлддэг юм болоо. Бас нэг энэ бяцлал бэлддэг баг л та. There are so many meditation techniques, I guess, and for doing this 7-day course, what should people prepare? How people should prepare their body and mind for the course? No, that will because they have been doing these programs from many years, since many years. Хүмүүс нэгэнт одоо энэ амьдралын бяцлаглалын хичээл цугаад тэр практик дасгалуудаа удаан хугацааны турш хийцэн байгаа учраас like daily practice of some yoga, sudarshan kriya, meditation. Тэгээ өдөр тутам йогийн дасгал, амьсгалын дасгал, крия энэ дасгалуудаа хүмүүс маань өдөр болгон хийгээд ирсэн байгаа. And they have to just they have done many advanced courses before. Тэгээ тэр хүмүүс маань зөндөө олон удаа бас урдан дэд курс суучихсан. And they have to just come and it will all happen. Тийм учраас тэр хүмүүс өрдөө ирэхэд л хангалттай. Тэгэл ирсний дараа аяндаа болох хэрэгтэй зүйл байна. In Art of Living we teach a meditation called Sahaj Samadhi.
Амьдрахуулагт бид нар сахаж самади гэдэг нэртэй бяцлаглалыг заадаг. Sahaj means natural. Сахаж гэдэг нь энгийн байглалаараа гэсэн тийм утгатай. Samadhi means profound state. Самади гэдэг нь болохоор гүн гүнзгий төвшин гэсэн. See, our experience is when we are totally relaxed, then we fall asleep. Бидний зөв жирийн хандлага юу гэдэг вэ гэхээр бүрэн дуран амраа тайвшрахаараа бид нар унтаад өгдөг. So we need something where we are totally relaxed at the same time alert. Тэгээд бид нарт ямар төвшин хэрэгтэй вэ гэхээр бүрэн дуран амарч тайвширсан тэгсэн хэрнээ сэргэг сэрүүн тийм төвшин бид нарт хэрэгтэй. This is what we teach in this 3-day Sahaj Samadhi meditation program. Тэгэхээр яг энэ төвшний тухай бид нар 3 хоногийн сахаж самади гэдэг бяцлаглалын арга үнзэрчний хичээл дээр заадаг. Like restful alertness. Манай юу гэхээр бүрэн дуран тайвширсан амарсан тэгсэн хэрнээ сэргэг байдал гэсэн үг. And as I said before, the 7-day advanced program, people will go much more deeper within themselves. Тэгээд энэ 7 хоногийн дэд курсын үед бол хүмүүс өөрийнхөө дотоод гүнлөө илүү гүн гүнзгий орно. Because there will be a longer silence. Яа тэгэхээр энэ хугацаанд хүмүүс арай удаан хугацаанд дуу хураагаад юм ярихгүй байна. Along with meditations. Тэгээд өөнийхөө зэрэгцээ бас бяцлаглууд хийн. За, ерөнхийдөө маш олон шири ширигийн багш нар байдаг. Монгол багш нар маань ч гэсэн олон сайхан багш нар байдаг гэж би сонсч байсан. Тэгэхээр яг одоо энэхүү бяцлаглалыг үүсгэн байгуулагч шири шири багш маань те бас Монголд ирдэм болов ирэх одоо тохиолдол хэрэг байдığım болоо. Ойрын үед ирэх төлөвлөгөөнд нь багтсан байгаа болоо. Maybe when will be the next visit of Shiri Shiri Ravi Shankar to Mongolia? Yeah, everyone is asking me the same question. Хүмүүс яг л энэ асуултыг надаас олон асууж байгаа. So we really hope that this year His Holiness Shri Shiri Ravi Shankar should visit Mongolia. Тэгээд яг энэ жил дэрхэн гигантын Shiri Shiri Ravi Shankar агш маань Монголд ирээсэй гэж бид нэр хүсэж байгаа. Actually, whole world is calling him. Тэгээд дэлхийн ертөнц ер нь бүхэл улс орны хүмүүс ирээсэй гэж As I боддог. said, Art of Living is there in 156 countries, Бид хэлсэн шүү дээ амьдрахууллагт дэлхийн 156 орнд байгаа гэж тийм. including countries like Iraq, Iran, Syria, Jordan, Lebanon. Тэгэл Иран, Ирак, Йордан, Лебанон гэл гих мэтчлэн маш олон газар амьдрахууллагын төвд байгаа. But it has been few years now. She has not visited Mongolia, so this year we are really hoping that he will be coming to Mongolia. Тэгээ багш маань Монголд ирээгүй нэлээд хэдэн жил болцсон учраас энэ жил Монголд ирээсэй гэж бид нар хүсэж байгаа. Ирээсэй гэж таас дамжуулаад өгөөрэй. Бид бүхний Бас convey our regards to маш олон монголчууд хүсэж байгаа шүү гэдэг аа. За, ер нь бол бидний яриа бол бяцлал гэдэг зүйлээр яригдж байна. Тэгээ бяцлал энэ одоо амьдралын их одоо маш олон энэ үүмээс хамун гэх юм уу те. Зүгээр гадна ингээл машина бариа явахад л бид нэр байнгын стрессд чийдэг. This time we are talking about the meditation and in outer world everything is mess and there are so many situations. Тэгэл одоо ажиллаа ихтэй стрессд чийдэг. За мэдхгүй магадгүй хар бага жоох хүүхдүүд стрессд уулзсан байх тохиолдол байдаг. Тэгэхээр children get also tired and get stressed. Тэгэхээр яг одоо телевиз үзэж байгаа хүмүүс бас энэ багшаас нэг жоохон ч гэсэн сургаал сонсомоор байна л да тий. Бид нэр тулгараад байгаа энэ одоо жижиг асуудлуудыг хэрхэн даван туулаад сайхан урлагтай Maybe viewers of our program maybe want to ask about some techniques which we can use in our everyday life to face with these small problems. Yeah, see, as you said, like even for children, we have this program. Art of Living has a special program for children. Сайн хүүхдийн тухайс дордлоо шүү дээ тийм ээ. Тэгэхээр хүүхдүүд зориулсан бас амьдрахууллагын хичээл You know, хөтөлбөр байдаг. a child maybe from class 1 or even kindergarten till class 12 is with the same group of 35 or 40 children in the same class. Тэгэл хүүхдүүд 1-р ангиас эхлээл магадгүй бүр цэцэрлэгээс эхлээл тэ 12 дахь ангиад төсөл ангийнхаа 35-40 хүүхэдтэй хамт байдаг. But after 12 years or 13 years when the child comes out of the school, if you ask that boy or girl, how many friends do you have? Тэгээд тэр сургуулаа төгснөний дараа тийм магадгүй тэр 12 13 жилийн дараа чи ер нь ангитай хэдэн найзтай байсан бэ гэдээ асуух. They will count in the finger like 1 or 2 friends, that's all. Тэгэл ингээл 1 2 гэл ингээл хуруу даруй найзуудын тойлно. With 35 or 40 students for 12 years, but they have only 2 friends.
Тэгээ бүтэн тэ 35-40 ангийн хүүхэдтэй байсан ирнэ. Тэр олон жилийн дараа 2 юм уу 3 найзтай. But when they come out, they are coming out to this world of 7 billion people. Тэгээд ийм цөөхөн найзтай тэгээд тэр 7 тэрбум хүнтэй дэлхийд нөгөө хөгжих хөл гიშгдэг. That is how the stress comes in. Тэгэхээр ингээд л стресс бухимдал бий болоод So эхэлдэг. we teach children, the first thing we teach children is make a new friend every day. Тийм учраас хүүхдүүдэд бидний заадаг хамгийн ихний зүйл маань юу гэдэг вэ гэхээр өдөр болгон шинэ найзтай болоо. So the child becomes very natural. Child is able to mingle with everyone. Тэр үед хүүхэд илүү одоо энгийн болоод хүн болгонтой хэл зүгээ олцох тийм That's why we have this program called the Art Excel. Тийм учраас бидний хүүхдэд зориулсан энэ хичээлийг Art Excel гэж нэрлэдэг. And recently, just 1 year back, Shiri Shiri has given a very special program for the children. It is called the Intuition Program. Тэгээд одоо бараг жил гарахны өмнө Shiri Shiri багш маань хүүхдэд зориулсан нэг шинэ хөтөлбөрийг бий болгосон. Энийг зүүн савингийн хөтөлбөр гэж. In this, it is just a 2-day program, just 3 hours. Энэ бол ердөө өдөрт 3 цагаар хичээл, 2 өдрийн хичээл байгаа. But after that, children are able to even like read, write even with blindfold. Тэгээд энэ цөөхөн хоногийн хичээлийн дараа хүүхэд нүдэ ханжгаад нүдийг нь бооцсон байхад уншиж чаддаг, бичиж чаддаг, тийм чадвартай болдог. And like because their intuition becomes very strong. Яагаад гэхээр энэ хичээлийн дараа хүүхдүүдийн зүүн сав маш өндөр болдог. So this will actually bring a big revolution in the field of education. Тэгээд энэ одоо өнөөдрийн босрлын тогтолцоон, босрлын салбарт бол маш том хувьсгал болж байгаа. And we are also planning to have this intuition program for the first time in Mongolia. Тэгээд энэ хүүхдэд зориулсан зүүн савингийн хөтөлбөрийг бид нар бас Монголд анх удаа зохион байгуулахаар төлөвлөж байгаа. And generally for people, one technique that we can do is Тэгэхээр хүмүүс ерөнхийдөө одоо хийж болохоор нэг энгийн техник нь юу вэ гэхээр a simple thing, keep a smile on your face. юу гэхээр маш энгийн зэлцгэр нүүрэн дээрээ та нэмсгэл тодруулах. Actually to keep a smile, only 4 muscles of your face has to work. Хэрвээ та нэмсгэлсэн дүр төрхийг нүүрэн дээрээ гаргах юм бол таны нүүрний өрдөө дөрвөн булчин ажиллахад л хангалттай. But to keep a long, serious face, 72 muscles have to work. Харин уруугаар уйтгартай тийм царай serious чухал царай гаргах юм бол таны нүүрний 72 булчин ажиллах. This is a fact. Тэр энэ бол яг бодит байдлахгүй юу? So, see, life is very short. Амьдрал бол маш богинохон тийм ээ. Maybe 70 years, 80 years, 90 years, it's nothing. Магадгүй 70, 80, 90 жил тийм ээ. Гэтэл энэ бол юу ч биш юм. So in this short time that we are here, it is really not worth spending this time worried over this, angry over that, tensed over this. Тэгээд энэ богинохон хугацааг бид нар энэ ч зүйл санаа зовж, тэр ч зүйл санаа зовж өглөж ингэж амьдрах нь үнэхээр үнцэнэггүй. So we should see life from a bigger perspective. Тийм учраас амьдралыг арай өргөн утгаар нь бид нар авч үзэх хэрэгтэй. See, we think that, oh, I am having lot of problems. Бид нар амьдрал зөндөө их бэрхшээл асуудал байна л гэж бодоод байдаг. But if you see, there are thousands of people in this world who are having much bigger problems than us. Гэтэл танд байгаа тэр бэрхшээл асуудлаас чинь 1000 дахин илүү асуудалтай бэрхшээлтэй амьдарч байгаа хүмүүс зөндөө олон байна. So when we know that, oh, my problems are very small, Тэгээ энийг ухаарч мэдсэн үед бол таны өөрийн чинь бэрхшээл зовлон өчүүхэн юм then байна you will гэдэг get the та energy to ойлгодог. move forward. Тэр үед та урагшлах илүү их хэрч хүчээг өөртөө бий болгож Along with чаддаг. that, every day few minutes of breathing and meditation will also help. Тэгээд үүний тунд чинь өдөр тутмын нэг богино хугацааны 10-15 минутын бясалгал йогийн тусгалал тань туслана. За, маш сайхан богинохон нүүрэндээ нэмсгэл тодруулах хэрэгтэй байна. Миний зовлон бусдын зовлонгийн хажууд маш бага юм байна гэдгийг байнга тархиндаа одоо сануулж явах хэрэгтэй байна гэдгийг ойлгож явлаа. Багштаас баярлалаа. Тэгэхээр би бачаагаар багшаас сүүлийн асуултыг асуугаад нэвтрүүлгийг өндөрлөе гэж бодож байна. Тэгэхээр яг одоо хаана байрлаж байгаа вэ? За, энэ олон хоногийн сургалт одоо бясалгалын сургалтанд хамрагдахын тулд юу шаардлагатай вэ? Хэдэн хүний одоо тоотой байлгуудэ бодвол те. Тэгэхээр хэдэн хүн бүртгүүлэх боломжтой вэ? Би яс нэг асуулт нэмье. Орон нутгийн бас иргэдтэй хүрч ажиллах байгаа гэдэг энэ сайхан мэдээг сонсоход таатай байна. Эдгээр орон нутгийн бас иргэд маань та бүхэнтэй яаж холбогдох вэ? Энэ тал дээр бас нэмэлт мэдээлэл хүргээрэй. За
одоо орон нутагт болохоор мэдээж иргэний утсаар холбогдсон л та. Тэгээд орон нутгаас ажиллаж байгаа манай баг хамт олон байгаа. Тэгээд тэр хүмүүс манай орон нутагт бол бас тодорхой хэмжээний үйл ажиллагаа явуулаад мэдээлэл хүргэж байгаа. За олон оны бясалгалын хувьд. За олон хоногийн бясалгалын хувьд та зөвхөн цаг заваад гаргахад болно. Манай курсуудад бол тийм их онцгой нөхцөл шаарддаг. Зөвхөн танаас өөрийн чинь 100% чин сэтгэлээ зориулах, бие сэтгэлээ зориулах. Тэгээд цаг зав гаргах. Нэг боломж. Цаар бүртгүүлэх үү те? Тий, бүртгэлээ болгонд авцаар авч байгаа. За тэгэлгүй яг тэгэхээр кофе цай нэвтрүүлгийг энэ амралтын өдрөөр амттай сайхан яриаг маань сафари цайтай хамт ярилцсан 3 зочиндоо мөн холоос ирсэн Спамижи багштай, за мөн төнчлэн Занди багштай, Бачарал багштай баярлалаа. Та бүхний буйны ажил одоо энэ бусдыг гэгэрүүлэх ажил те амьдрах урлагт суралцуулах ажилд өнөөдрөөс өндөр амжилтыг хүсье. Баярлалаа. За баярлалаа. Кофе цай нэвтрүүлэгт хамтдаа байсан ирэх үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид бүхэн амралтын өдөр хамтдаа сайхан яриаг та бүхэндээ хүргэлээ. Энэ хүрээд өнөөдрийн кофе цай нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Амралтын өдөр аятахтай сайхан өнгөрүүлээрэ баяртай үзэгчтэй.